Монголын хамгийн анхны IPTV интернет суурин утасны гурвалсан үйлчилгээг нэвтрүүлэгч Univision компани нь нийт хэрэглэгчдэд зориулан RAV 4-тэй кино урамшууллаа хоёр дахь удаагаа амжилттай зохион байгуулж дууслаа. Энэхүү урамшуулалд оролцсон нийт хэрэглэгчдээс GoPro 13, 10 дугаар үеийн iPad зэрэг олон гайхалтай бэлгийн эзэд тодорч, хамгийн супер бэлэг болох 2025 оны цоо шинэ RAV 4 автомашины эзэн бэлгээ авч байгаа баярт мөчийг одоо хүргэе. Би одоо бол яг Приус 20 онд, энэ 10 жил унаж да, 14 онд л ор зэгт нь авсан, тэгээд тэрнээс хойш унаад л явж байна. Toyota-гийн машинууд жийсэн мундаг шүү дээ. Одоо ийм сайхан машинтай болсон юм чи одоо ер нь бол хаашаа л хаашаа явна. Хамгийн эхлээд бол ээж аав хоёр дээр очин, эхнэрийнхээ, манай ээж аав хоёр бол бурхны оронд байдгийн. Тэр хоёр маань ч гэсэн одоо сайхан баярлж байгаа үсттэй гээд зүрх их л догдолж байна. Ийм олон Univision хэрэглэгч дотроос энэ хөтөлбөрт оролцсон хүмүүс дотроос ингээд шалгарна гэдэг чинь энэ чинь бүр сонин байхгүй. Гэр бүлийн гишүүн бүр цэнхэр дэлгэцийнхээ өмнө дуртай киногоо түрээслэн үзэж олон гайхалтай бэлгийн эзэн болох боломжийг Univision-ы RAV 4-тэй кино урамшуулал олгодог. Энэ урамшуулал нь 2025 оны 4-р сарын 15-наас 5-р сарын 26-ны хүртэл үргэлжилсэн юм. Хэрэглэгчид Toki аппликейшнээр киногоо түрээслэх, RAV 4-тэй кино цэсээс кино үзэх, мөн дуртай кино багцаа идэвхжүүлсэн тохиолдолд уг урамшуулалд хамрагдсан юм а. Энэхүү супер бэлгийн эзэд өнөөдөр Toyota-гийн албан ёсны дилер болох Top Motors компанийн төв байраас бэлгүүдээ гарт авсан юм а. За, уг хөтөлбөрөөрөө болохоор бид бүхэн 10,000 орчим биет болон биет бус бэлгүүдийг хэрэглэгчдэд бэлэг болон гардуулснаас гадна, за өнөөдөр яг супер бэлэг болох цоо шинэ RAV 4 машин, за дээрэс нь гэр бүлээрээ өлсгөлд амрах эрх, за тэгээ iPad, GoPro болон найрамдал амрах эрх зэрэг бол гэр бүлийн гишүүн бүрт тохирсон ийм бэлгийг бол сонгосноор юм онцлог хөтөлбөр болж дуусаж байгаа юм аа. Үзэгч та бүхэн Univision компанитай илүү ойр байж олон гайхалтай урамшууллын эзэн болж технологийн шинэчлэл, өөрчлөлтөд хөл нийлүүлэн алхах боломжтой. Univision-ийн хамт олон нь үргэлж таны гэр бүлийн тав тухыг нэгт тавин цаашдаа бүтээгдэхүүн үйлчилгээгээ сайжруулсаар байх болно гэдгийг дуулгахад таатай байна.